За нэг асуулт байна баянга хорооноос. Баянга хорооноос юм уу нөгөө дүгнэлт үнсснээр байдлахан гүшүү хариулах юм болов. Тэр 41 дээр одоо бол ерөнхий боловсролын сургуулиуд хувьсах зарлаа санхүүжиж байгаа. Тэр түүнийг өөрчлөөд чанар үнэлгээний үр дүнгийн нэмэлт урамшууллын зардлаар санхүүжүүлнэ гэдэг ингээд томьёолж орж ирж байгаа юм байна. Одоо тэгээ манайхан ингээд өөр өөртөөр бол хэлдгээр л янз янзын нэр томьёогөл хууль бичээл ороод дэрдгэл болж байгаа юм байна л да. Одоо нэмэлт урамшуул гэж одоо юу хэлээд байгаа юм? Хөдөлмөрийн тухай хуулиар энэ цалин хөлсний бүтцийг чи бүтц бүрэлдэхүүн чинь бүр тодорхойлоод томьёолоод өгсөн байдаг шүү дээ. Цалин хөлсний бүрэлдэхүүний чинь үндсэн цалин нэмэгдэл хөлс урамшууллаас цалин хөлсний бүрэлдэхүүн тогтно гэдэг бүр үнд хөдөлмөрийн хуулийн заалттай. Тэгээд тэр заалтнаас чинь одоо салгаад тэгээд бүр нэмэлт урамшуул гэсэн нэр өгөөд ингээд ороод ирж байгаа юм байна л да. Тэнийг одоо юу гэж одоо ойлгох юм? Салин хөлсийг чи одоо тэгээд бүтэц бүрэлдэхүүн тэр хөдөлмөрийн хуультайгаа нийцэхгүй юм уу боловсролын салбарын? Тэгэхээр тэр салин хөлснийхөө бүтэц бүрэлдэхүүнийг задлаа зөвхөн урамшуулыг наад авхаахтаа бүр шир нэр томьёо өгөөд нэмэлт урамшуул гэд ингээд нэр томьёо өгөөд ингээд өөрсдийнхөө ойлголтоор өөрсдийнхөө тэр хар ярианы шихуу одоо хэллэгээр ингээд нэр томьёо өгөөд ингээд хууль одоо хийгээд байж болох юм уу? Төсвийн байнгаар сангийн яам юу гэж үзэж байгаа юм бэ? Би нэмэлт урамшуул гэж юу хэлээд байгааг ойлгохгүй байна. Хоёр дугаар тэр хөдөлмөрийнхөө хуультайгаа нийцээд цалин хөлсний бүрэлдэхүүн чинь тэр урамшуул чинь цалин хөлснийхөө бүрэлдэхүүн дотор ороо явдаг ийм л одоо хууль үйлчилж байгаа шүү дээ. Тэрийг нь салгаж аваад урамшуулыг нь салгаж аваад тэгээ нэмэлт урамшуул гэсэн нэр өгөөд тэгээ ингээд одоогийн мөрдөж байгаа хуульд нь өөрчлөлт оруулаад ингээд санхүүжүүлэх ийм жорм жарчмруулал орох гэж байгаа юм байна л да. Тэгээ ер нь цааштай тэгээд энэ цалин хөлс гэсэн ойлголт чинь тэгээд байх юм уу байхгүй юм уу? Хөдөлмөрийн хуультайгаа энэ боловсролын хууль чинь энэ санхүүжилтийн чинь зарчим нь одоо нийцэх үү нийцэхгүй юм гэдэг асуудлууд зөндөө яригдсэн шүү дээ. Сангийн яам одоо үнийг юу гэж үзэж байгаа юм? Нэмэлт урамшуул тэгээд одоо ямар шин нэр томьёо гаргаад ирж байгаа юм? Энэ чинь тэр хөдөлмөрийнхөө хуультайгаа яаж одоо уйлтах юм? Цалин хөлснийхөө тэр бүтц бүрэлдэхүүнтэй яаж одоо уйлтах юм? Ингээд ийм нэг сонин ойлгомжгүй юмнууд л хийгээд байх юм да одоо тэгээ би ойлгохгүй. Энийг одоо юу гэж одоо ойлгох юм бэ? Одоогийнхан тэр хувьсах одоо зардал мардал гэдэгтэйгээ явуулж болдохгүй юм уу? Одоогийн тэр боловсролын шинжлэх ухааны чинь эцэлж батлагдаагүй байна шүү дээ. Тэгээд бид нар зөвхөн санхүүжилтийн юмгийн сугалж аваад тэгээ нэр шин одоо нэр томьёо өдр өгөөд ингээд явах юм уу? Одоо эн чи одоо хаагуу ярь нь одоо салгаад ингэж одоо явж болж байгаа юм уу сангийн юм? Жавхлан сайд одоо юу гэж үзэж байгаа юм бэ? Би бол ойлгомжгүй л байна. Тэр нэмэлт урамшууллын зардлаар гэж одоо ингээд хөдөлмөрийн хуулийнхаа тэр ойлголт, цалин хөлснийхөө бүрэлдэхүүнийх ойлголтыг задлаад дээр нь шинээр нэр томьёо гаргаж ир, нэмэлт урамшуул гэж гаргаж ирээд тэгээд ингээд боловсролын салбарын санхүүжилтийг өөрчлөх нь л дээ. Суур хууль нь батлагдаагүй байж идэг. Тэгээд ингээд одоо зөвхөн одоо санхүүжилтийн асуудлыг сугалж аваад сайхан юм хийх гэж байгаа, сайхан болгох гэж байгааг би бол ойлгож санаа гин. Гэхдээ ингэж бусад одоо хуультайгаа ингэж өрчлөлтсөн юм хийгээд байх юм уугүй юм уу? Тэгээ хэлж ярьж хэвсэн одоо ойлголтыг нэр томьёо гэж одоо ингэж өөрчлөөд ингэж одоо яваад явах уу гэдэг асуудал болох нь л дээ. За байнгаро Монгол Ордын Нэмэн бүлгийн дарга улсын хөлөнг гүшүүнд улам дөржийн тогтолцоо хариулна. За энэ асуудлыг Дүсгүйн байнгын хороо санаачилж оруулж байгаа. Сая бид улсын хурлаар эцсийн хилцүүлэг хийгдсэн хууль байгаа. Засгийн газрын бүтц бүрэлдэхүүний тухай хууль, засгийн газрын тухай хууль, засгийн газрын улсын хурлын тогтоолд засгийн газрын бүлэгч агентлагуудын тогтоолд өөрчлөлт оруулсан. Үүгээр боловсролын ерөнхий агентлаг байна гэдээ бид заацсан. Заачсан. Тийм учраас 2 дугаар хилцүүлгийн дараа хууль эцэлэн батлагдах хооронд Дүсгүйн байнгын хороо хууль хэрэгжүүлэх үүднээс хуулийн төсөл санаачилж оруулдаг. За энэ эрх хэмжээнийхээ хүрээнд боловсролын хуульд оруулах нэмэлтийн өөрчлөлтийг оруулж байгаа маа. Өнөөдөр улсын хурал дээр боловсролын тухай багц хууль хэлцэгдэж байгаа. Энэ хууль дотор энэ боловсролын агентлагийн чиг үүрэг тодорхой байгаа.
Гэхдээ нэг сарын нэгнээс энэ хуулийг бид нэр баталж хэрэгжүүлж амжихгүй учраас энэ хооронд шилжилтийн бий засвар үед хэрэглэх зорилгоор зөвхөн төсөв санхүүтэй зохион байгуулалттай холбоотой асуудлыг нь тусгасан ийм хуулийн өөрчлөлтийг төсвийн байнгаараа санаачилж оруулж ирж байгаа маа. За 40-р зүйлийн нэгдүгээр залтай холбоотой асуудал бол нарийн асуудал байна. Энэ асуудал дээр би сангийн яамны төсвийн зарлагын газрын дарга за босрлын яамны төсөв сангагийн хүмүүс хариулах хэрэгтэй баха гэж бодож байна. За босрол шинжилгээ спорт спортын сайд Лосон зэрэг энх хамгаалал хариул. Босрол шинжилгээ спортын сайд. За чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. За чин зэрэг гишүүн одоо бид нар нэг ийм цалин хөлс гэдэг нэг ийм хуучин сэтгэлгээнээс ер нь жан салмаар байгаа юм. Салмаар. За одоо би танд хөдөлмөрийн тухай хууль уншаад өгье. Хөдөлмөрийн тухай хуулийн 101-ийн 1-дэр цалин хөлс нь үндсэн цалин, нэмэгдэл, нэмэгдэл хөлс, ээлжийн амралтын цалин, шагнал урамшууллаас бүрдэнэ гэж хөдөлмөрийн хууль дээр тодорхойлсон байна. Шагнал урамшууллаас гэж. А тийм учраас бол одоо бид нар боловсролын салбарт одоо хүн бүхэн ерөөс энэ багш нарын цалин нэмэх ёстой гэж хүн бүхэн хэлж байгаа юм зүгээр. Тэгээ одоо бид нар дандаа цалин ярьдаг нэг юм хуучин сэтгэлгээнээсээ болио. Ер нь өртөгт суурилсан ийм хөдөлмөрийн үндэсний үнэлгээ гаргаж ирэй. Үнэлэмжүүдийг гаргаж ирэй. Бүгдийг өртөгт суурилсан. А тэр нь тодорхой гүйцэтгэлээр нь үнэлэгдэг ийм тохиолдол бол одоо шилжих хэрэгтэй юм байна. Цаг үеийн өөр нэг шаардаж байна. А тэгэхээр одоо та бас нийгэмд буруу мессеж өгөөд гэж болохгүй ч энэ зэрэг гүшүүнэ. Та боловсролын салбарын санхүүжилт товьсгах зарлаар санхүүжиж байгаа одоо цаашдаа энэ үр дүн суурилсан санхүүжилт дээр явах гэдэг юм гэж үгүй шүү дээ. Үгүй байхгүй ч энэ зэрэг гүшүүнэ. Хуучин бол боловсролын салбар зөвхөн хоёр их хөсөрөөр санхүүждэг байсан. Нэг нь суур санхүүжилт, нөгөө цахилгаан дулааны санхүүжилт, нөгөөх нь нэг хүүхдийг сургадаг ховьсгах зарлын санхүүжилт. Харин ч энэ чинь нэмэгдэж байгаа. А дахиад дээрэс нь 3 дахь санхүүжилтийн их үсвэр буюу үрдүн цорилсан санхүүжилтийн их үсвэр гэж боловсролын салбар өөрөө 3 одоо ийм их үсвэртэй болсноор одоо олон жил яригдсан энэ багс сургуулийн хүмүүжлэгч нарын одоо цалин хөлс, хөдөлмөрийн үнэлэмж, а тэг үрдүн цорилсан энэ тогтолцоолууд одоо сүмөрөөр шилжүүлээд гэж ингэж л яаж байгаа шүү дээ. Энэ ч ерөөсөй ганцхан боловсролын салбарт хийгдэж байгаа шинжилгээний асуудал биш. Эрүүл мэнд боловсролын салбарт хийгдэж байгаа нь үр дүн цорилсан санхүүжилтийн тогтолцоог бид нэвтрүүлээд явуулаа гэсэн юм санаа байхгүй. Ямар нэгэн тийм хуулийн залт ерөөсөй энэ дэр зөрчицсэн асуудал ерөөсөй байхгүй. За содмын чин зэрэг гүшүүн тодруулъя. За яг би хуучинс би одоо хуучинс байж болно. Та тэгэд шин сэтгэлгээт шин цагийн хүн гэд бас юм хуулийг бас гажуулжуул болохгүй хөө ингээм болон сайтай. Та сая уншлаа шүү дээ хөдөлмөрийн хууль нь цалин хөлс гэж юунаас бүрддэг юм бэ гэж. Урамшуул гэдэг үг байгаа үст дээ. Тэр хуулийг чинь зөрчөө та урамшуулын нийшин салгаж авчирээд байна шүү дээ. Авчирахтаа бүр шин нэр томьёо гаргаад нэмэлт урамшуул гэсэн нэр томьёо гаргаж орж ирчихэд тэгэд одоо салбарын сангуучтын асуудал шийднэ шинэлэг юм хийж байгаамаа. Би тэр хуучин шиг юм яриад байгаа гэж. Би одоо тэр хөдөлмөрийн хуулийг би ярьж байна шүү дээ. Та ч гэсэн сая өөрөө уншлаа шүү дээ. Урамшуул гэж байна шүү дээ. Тэр урамшлыг нь одоо ингээд хаагийн нэг хааг гоё нэг салгаж авчираад сангуулчлтийн одоо тогтолцоо болгоод тгээ дээр нь нэмэлт гэсэн үг нэмээд ингээд байж болж байгаа юм уу гэж хэлж байгаа юм. Ер нь тэгвэл цааш тавиад хөдөлмөрийн хуулийг хэрэгжүүлэхдээ яах юм? Салин хөлсний тэр бүтэц бүрэлдэхүүн гэдэг ойлголт ч яах юм? Тэгвэл энэ юм иж үрний шин За усан зэргийн хам болон сайд би таныг хуучинсэг гэж хэлээгүй. Бид нэрээс ойлголтоо нэг хуучин цалин хөлсний тухайн энэ тогтолцооны ойлголтоо бүгдээрээ нийгмээрээ нэг эргэж харах хэрэгтэй юм байна л гэж. А сая шинэ одоо нэг сарын нэгнээс хүчин төгөл төр үйлчилж эхлэх гэж хөдөлмөрийн хууль дээр чинь энэ ойлголтууд чинь яахан засагдсан шүү дээ чинь зэрэг гэшүүн. Тэ мэ? Шинэ хууль. Нэг сарын нэгнээс хэрэгжиж эхэлж байгаа хөдөлмөрийн хууль. Тийм учраас одоо ингээд бид нэр хөдөлмөрийн хуулийн дээр цагаан дээр хараар бичсэн энэ тодорхойлолтоороо бид нэр явж байгаа. Тэрнээс хин нэгэн одоо дахиад хуулиас өөрөөр бичигдсэн өөр одоо санхүүжилтийн тогтолцоо гаргаж ирж байгаа. Тэрийг өөрөөр нэрлэсэн юм ерөөсөө байхгүй. Ерөөсөө байхгүй. Бид нар үрдэн хүсэж байгаа одоо олон жил бид нар боловсролын хүртээмж ярьлаа. Одоо цаашдаа бид нар боловсролын чанарын асуудал дээр анхаарах цаг нь болсон байна. Бүх хүүхдүүдийг бид нар чанартай хүртээмжтэй боловсролд олгоно гэж бидний одоо зорилго байд. Гэхдээ энэ зорилготой хүрэхэд өнөөдрийг хүртэл бид нар үнэлгээнийхэн тогтолцоо боловсролын чанарын үнэлгээнийхэн тогтолцоог бий болгох чадаагүй юм байна. А боловсролын За санал хураалт явуулъя.
За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.